这个一户血一杀，随便这样的水，喂，叫单车，男子呢还出腿，但是都为那个男子娘发着哟，白是的，钱用不完耶，呀的，我那这里打针就回来，看老子是的，你说呀，怪不怪，男子呢那这天干的我操死的，钱要的要么是你。Өдөр шүнгүү тэмгээ таамдээд нэмэж ганцай найцтай кино үзэж болохгүй нь чи. Гүй тэмгээ тэр өнөдөр айгүй чухал юмны талаар ярилцсан. Чухал аа. Яах вэ? Чамаг арай араар чинь тавиад байгаа юм биш үү тээ? Арай таарсан ч намайг баярлаа. Ой хой хой. Чи ямар муухай муу амтай юм? Зүгээрээ надаа. Зүгээрээ гинэ. Хадаа цаадал чи автобус дээр суугаа явлаа чи хайртай яа. Чил та. Би ч гэсэн тэмгээ та уулзмаар л шүү дээ. Оо за за. Чи тэмгээ та уулзаж явах гэж байгаа. Царайг нэг харч тийм үү? Оо за за за. Чи царайг нь яг харж яах вэ? За баяр таа. За баяр таа. Яв. Оо, яа нөө хараа? Яа нөө? Хараа. Би сая сургуулиас гараад чамаа хайхад баруун тийшээ жаал явлаа. Яваад эч яваад эч чи бэт. Тэгэхээр зүүн тийшээ жаал явлаа. Чи бас байцгүй. Тэгэхээр чигээрээ явлаа. Тэсэн чи байж гин. Удаа хүлээсэн үү? Гайгүй. Гэхдээ хараа. Би нэрээ ирээдүйн бизнесийнхаа төлөвлөгөө гаргасан. Тийм үү? Би ирээдүйд хийх бизнесээ олсон. За. Чи боддоо. Би Монголд байхгүй. Дэлхийд байхгүй тийм бизнес хийн. Ямар мундаг юм бэ миний харч. Одоо энэ Улаанбаатар хотын гудамжаар халахар. Үсчин гоо сайхан, маникюр, педикюр, массаж, спа гэж өндөө салонууд байгаа үстэй. Тийм шүү дээ. Би өөрийнхөө салоныг нэг. За тэгээ юу юм дээ хэлээчтэй. Ямар салон гэж? Ахаа. Дэлхийд байхгүй, Монголд байхгүй салон. За. Пенкагийн мажурын салон. Мажура. Тий. Ингээ байчих юм уу? Сэгсэл мажин. Нуруу дахнасаггүй явж байгаад, хүү энэ чи айтайхан нуруу мажтай газар байна арыг 5,000-аар 5 дасна. 10,000-аар 10 дасна. 20,000-аар 20 замаар майчин. Үй, яаж 20 замаар байчих юм? Хүн чи 10 хуруутай ш. Майчих болно. Хумсай годоор нь хитлээ айчин. Тэгээ нэг майчихтаа 20 замаар. Айлгч юм уу? Айлгч юм аа. Монгол байхгүй чи нүдэндээ хайгийн төсөөлөд хардаа. Темкагийн майчурын салон. Өрөө үгэн сэгдэл майчин. Гоё юм байна, гоё юм байна бодоод биш чи юу? Харин бизнес олцсон. Гоё юм байна. Нэр санаж явах бүтчил таараа штэ тий. Тэгэлгүй яах вэ? Хара, чир яах вэ? Чи хизээ манай ахыг ч хоёртой очиж танилцах гэдэг юм бэ? Хурдхан шиг очиж танилцчих юм бол чи өөр орой өгдөш уулзахд хүртэл амар болно ч тээ. Би харин танаа хүргэн анхаас айгаад идэг юм аа. Танаа хүргэн ах чи ааш мутан байдаг гэв үү? Тийм ээ, манай хүргэн ах биш тээ. Ааштай, ууртай, жоохон амар ч гэсэн одоохондоо байхгүй байгаа. Хайчи. Хөдөө явцсан. Тийм үү? Тий, тэгэхээр шүү тээ. Миний хайр Ахыг хөдөө явсныг дайламдуулаад их чи ганцаараа байгаа боломжийг ашиглаад ихчлэр очиод сайн танилцаад сайхан дотносод өөрийгөө ойлгуулад хайр сэтгэлээ хүлээн зөвшөөрүүлээд ойлгож гинөө. Юу нь яах вэ? Хойлоо цагаандаа гарчих тийм биз дээ. Тэгэл та ихч чи гайгүй хүн байдаг бол би өнөөдөр яваад очих юм уу? Тэгэж дээ. Тэгэл хартаа ихч ахад баг багаар ойлгуулад хүн ах чи өөрийг хүлээн зөвшөөрч таараа штэ. Нэг тийм өдөр ирэхэд гүдээ хайраа. Хөөе. Тэгвэл хайр нь өнөөдөр орой танаад яваад очий. Тэгэж илчтэй чи сайхан танилцъя заяо. Би тэгтээ зүгээр очихгүй. Сюрприз таа. Ямар гоё юм бэ тэгэжтэй хайраа. Баярлалаа хайраа. Араа уусан. Араа уусан. Дэки мотони. Ай ва. Кизуцуите. Өдөрний тоосоор саллаа. Ядарсан уу? Ядардаг байх тийм их хол зомч. Ядрахгүй бол одоо яах вэ тий? Биш хараа. Аа. Нэг юм уумаар байна шүү. Ус уу? Биш, биш. Хатуу юм. Аа, мус уу? Яаж ойлгох вэ? Градтай юм. Аа, ойлгосон. Буцалсан ус. Мэдэрл үгүй шүү. Шууд утгаар нь ойлгох. За юу гэж тэ би ойлгохгүй яа би. Чиний янзыг үзэж явах ч. Хөө хараа юу компот вэ? За болчихдгүй. За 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 компот вэ компот вэ. Хатуу юм уу бас ганц өргөлтөл тал гэж явчихна айгуул. За. Үш хараа. Аа. Чи өөрөө мэддэггүй ма. Яасан? Нэг л аимшиг кран тоглоомор царайтан штэ чи. Яа ч юм.
Гүй аимшигтэй хөөрхөн болохоор л байна. Хөөс хараа. Тэр дуга цэцэг рүү харсан, цэцэг над руу мишээгээл, би цэцэг рүү мишээгээл, эргэл хайр дуга харсан. Нэг холтой болдохгүй буцаад цэцэг рүүгээ мишээгээл. Чаа юу даа би? За. Үчи сонссон уу? Юу гэж? Царайлаг хүмүүс ихэнхдээ юмнаас их амархан үйдтийн гинлээ. Тийм үү? Тийм. Хин ч чамаа гарч уйдчихсан санагдээ. За чи зүгээрээ гарч. За тавгалсан. Хөөе! Юуэ! Нохрол чин! Яарэ! Ийхүүгээ таарууд. Хэр тийм ээ? Оо. Одоо гинж өндрөө. Яна одоо. Чи ийхүүгээ тийм ээ? Одоо яамаа? Гави ий цаваар гарчаа. Хөө басхгүй. Наач нэг амжилт нохоогоо. Би ч гарч. Хөө басхгүй бүр. Бүр амир нохоогоо. Хаашаа нуух юм бэ? Хин ч үгүй. Шууд ийхүү. Юу хураа гэдэг? Харагнаа. Очимо. Харин тийм ээ. Тэгэрлээ. Гэртээчлээ. Гэртээ шүү. Хараа. Сайн явчихсан уу? Сайн. Яа. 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 Манай нимкагийн найзаатай. Оо. Зогтой бууга гаргаа бодчих. Манай тош эсклат руу орвол мэдүү. За. Сүм мумын шалгаараа мэдээ. За. Тэр авчирсан махраас миний тэр хоёр нохоонд хуваагаад өг мэдүү. За. Битгий хоолой хоол идэх хэрэгтэй чи. Би жоох идсэн штэ. Нуу жоохч. Олон юм яриад л хөө тэр гаражт орчсаад уулт мэдүү. За. Хараа одон ус дараа тош. Хараа. Би сая сайдтай зүг амд явсан шүү дээ тий. Бүх асуудлаа жин там боллоо. Садар гар үсгэжруулаад тамга даруулаад тендер минийх боллоо. Оо сайн байна ямар мод. Одоо удаж ямар шүдэ уусна. Миний мутуу нямкагийн найз залуу нар чи юм уу? Танилцлаа. За. Хэм бэлээ? Тото аваатрго. За чи одоо яв. Нимкаг ирсэн заяо. Үй. Бой. Яг л тав. Чиний хүний хүн дээр тав уу яриулаадхал та. Хайшин. Заш суучи. Юу ямар ятгаа те би. За. Нэг. Хаа юу юм бэ? Тав цаа яв. За болсон. Жош. Яг тав. Юу ярих та чи. Үчи тав уу гэвэлтэй. Ямар ятгаа те. Түгэл би баахан уу гэвь. Наш суучи ийш. Хайшин бэ. За. Аан ажилтг гинэ. Оо би газрын алтанд ажилтг юм уу? Газрын алтан. Аа. Би чамаг эсээмэр сонсон. Хойхна байлтаа түүхүү хараа. Ай. Чи намайг крестич сонсныг хаанаас мэдээ? Мэдсэн штэ хараа. За би хаан. Чамаас уух юм аа. Би энэ дүүтэй нямкатай хэлж танилцсан асуугаа үүч. Аа, юу? Юу ч битгий яриарэ. Намайг харж ирэх. Нэг ч удаа уурчлахгүй шүү. Яч юм бэ? Аа, яг тий. Харин ч гэсэн энэ хоёрын хайрын түүхийг сонсоо л та тийм биз дээ. Аа. За, танилцаа тэр удаж байгаа. Аа. Юу гэсэн үг вэ? Масууж яах чинь? Аа, окей гэдэг чинь. Аа. Нарын солонгийн чи юм ярьж болохгүй гэхээр л ингэж байгаа юм уу, тий? Аа. Зүгээр яр аба ахгүй заа. Уй аа хитэжсэн бэ? За сайн уу миний дүү? Сайн. Өчөө сурлагын тажгүй юу? Тажгүй. Та сайн явж ирсэн үү? Ядарсан уу? Агаа нугаагүй. Сайн байна уу та? Оо сайн байна уу чи? Сайн. Чи зөө юу гэсэн бэ? Сайн байна уу та гэд мэдлж шээ хаа? Сайн байна уу чи? Сайн. Аа. Манай нарын солонгийн талхаж яг тэр ёс төртөө уусууд гэдэг багхгүй юу? Нарын солонгоч надтай танилцчаа намайг та гэдэг багхгүй юу? Арахгүй те би 10 үед ах юм чинь. Аа. Гашин минут би ч юм дэг юм хэлээд л та. А? Энэ юм байна заа. Бачи! Йоо, гохош. Энэ залуу юм шүү дээ тий. Бачи! Тэгэхгүй шүү. Үчээр. Үргэлжлэн даваа явчмаар солихгүй юм чи. Тэгээ хараа. Яачи? Тэгэж найтай бол би чамайг анд авч явж байгаа бот чи шүү. Жохон гөгшөлтөө царайтай байггүй юу? Хи. Яа, энэ. Аа. Хөш. Энэ.
Газрын албад ажилладаг гэж байна шүү. Я Хач яагаад хадраа гэж хандрага яаж вэ? Туслараад ингэсэн юм аа. Энэ манай 10 жилийн ингэ өгдөггүй юу? Тэ өнөөдөр битэр гээд таарлаа. Тэ гэртээ сайхан юм ярьж суучих чи. Ах чи гээд гадаас орж ирээд тэгээ ах чинь юу гэж зүгээр ойлх юм уургуулах хэрэг юм бэлээ. Тэгэхэр нэг ч нь биш тий. Чиний найзаас үгүй хэлсэн заяо. Чиний найзаас. Тэр гуцгаараа бавга. Энэ гуцгаараа гахаа ядчихдаг байхгүй юу? Хараа. Энэ хоёр явч тэнгис оч кино үзнэ гинэ. Ой нэмка. Оо тий. Яа. Явч тий. За за. Эш. Ахтын дуудаад. Биш чи. За. Ахтайгаа холбоотой байгаа мэт үү? За. Яг зүр юм хэрэг гарвал ахруугаа ярьж байгаа юм даа. За. Баярлалаа. Баярлалаа бид. Ой. Чи чи аль үлээ? Би хинтий ха. За. Хинтий. Тий. Чи хинтий аль юм бэ? Би дадлын ха. За. Яса ха. Дадлаа. Ая мене буря. Юу? Чишний манаа нутаг юм да. Чишний хиний хүм бэ? Та танихгүй. Би нутгийнхний га бүгдийн танила. Нутгийн дүүтэйгээ гаргахуула. Чи нутарка. Сахагдо. За, нутгийн нэрмгийг уулаа гэж үү. Сайн байцгаана уу? Сайн сайн байна уу? Нарын солонгой гэж байна уу? Оо, би байна уу, яасан? Та юу? Тий? Өчигөө сэтгэлийн минь илэрхийлэл болсон. Энэ Багдад цэцгийг хүлээж аваарай. Надад уу? Танд өгч байгаа маа. Өнөөдөр би танд сэтгэлээ эзэн дарангүй нэнэ. Ой ой ой. Өнөөдөр би хайр сэтгэлээ танаар бүлээн зөвшөөрүүлнэ. Ай. Юу? Оо, бид хүшээр. Ой. Хүн ч юм өгөөд байгаа юм биш үү? Аваач. Энэ хүн ав гэдэг нь аваач. Ууц. Адар байгаа мó? Энэ хүн болчлоо. Танаа секрет юм уу? Та байна уу? Ой. Эцэн дадангүй яригчаа. Чи ой. Чи хим бэ ууш? Маажуур тавка. Чи бэ? Оо би мэдгүй ч гэж хэлсэн. Яхшараа чам цэцэг өгдөө. Мэдгүй мэдгүй. Чи одоо хим бэ ууш аа? Юу вэ та өөрөө хим бэ? Миний хайр хэлсэ. Өнөөдөр гүрч ирээд сайхан сэтгэлдээ нэгэд эцэн дадангүй яригчаад хараа хүлээ зөвшөөрүүлээрэй гэсэн. Оо завшаа юу гэсэн? Нөхөр нь байх бай хөдөө явсан байгаа дээр ирээд татан танилцаа даваараа гэсэн. Аа заа бүр аа таги. Тин гэрээ ч байл. Чи миний гэрээд миний ихтер цэцэг өгдөг чи бүү хинбэ үү? Тэгээ яага хөдөөний гэрээд би яаж мэдгий? Мэдгүй олгороо цэцэг өгч лөө. Им уу цагаан дагаа чи гэдэг үү чи аа? Өш цагаан дагаа. Чи ачатсина. Ой. Ямар ч зэрэг үүдэг залуу байд юм уу? Гой тэнэгтэн аачээ. Жоро тэнэг. Шамд ямар амар юм бэ? Аматаа. Ямар тэнэг юм бэ? Ухаа байна уу? Бай. Чи хэм бэ? Би дөө тавай. Ямар тэнэг юм бэ? Чи яг муухай хоо. Чи.
Би чамаг ийм гэж бодоогүй. Өнөө би ормогоос яваад үхээд үгүй заа юу. Тосаа бүх тосаа. Хэрэггүй билээ. Ахихаа төлөө ухаад хэрэггүй. Миний нүхийн дүү ахихаа төлөө амин царсуул хэрэг байл. Харж байл уу? Бриадууд та хайртай байдгийг. Ахад ирмүү мөөрөө бүлээ. Болохгүй, болохгүй, азахгүй, тань хэрэггүй бол надад. Юу илээ миний дээ? Тийш. Ирмүү отаа бас юу вэ? Та нар одоо юу сүрдээ? Би ягаад хайртай хүнийгээ ихчих зэцэг өгч болдгүй. Юу илээ? Хайртай хүнийхээ ихэд цэцэг өгч болдгоо мөө? Чиний хайртай хүн чи тэгээ хий. Наамка. Чи өөрөө ихэд хий. Наамка. Чи чинь хэм билээ? Аз. Томко. Томко. Темка. Нямка. Юу баг какокоруу. За тэр яах вэ? Ахигаа уушлаарай. Солиороо тээ. Угийн төлөөгүй хүнийг алгадаад амгая. За. Эр хүн шиг байлтаа ши. За яах вэ? Хэрн муухай айдтай хүн байгаа гэсэн үнэн хэлсэн бай. Ой. Энэ шатрын морь шиг юм чи яах гэдэг вэ? Нэг морь нь алдсан чи нөгөө морь нь явах уу? За. Нутгийн дүү ишээх уу? Дүүгээрээ хайхан дарилсый. За! Ингэнэ аутоош нэргэш. Хөөй, нямка. Ин төвк. Нямка гэнэ чи. Ихэ би тэмка. А чи тэмка. Хөөй, тэмка. Чи тэмка тэ. Хөөй. Төвк. А ин нямка охгүй. Тэмка гэнэ чинэ. Э. Тэмка. Оо. Ивэ. Нямка. Төвкөг юу яаж болоо? Баах юм бүтлээд ах юм аа чи. Чи чинь юу лээ? Би төвк. А төвк. Яа та буруу айлгаад байна. Би тэмка. Тэмка нямка та нямка тэмка та тэмка нямка хоёр битээ сай. Юу чи чи юу лээ? Би төвк. Төвк нямка та нямка тэмка та тэмка төвк та. Юу вэ? Юу болоо та? Ийм хайрын бүрэлд юм байхгүй. Би тэмка хоёр битээ сай. Тэмка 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 нямка тэмка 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 нямка хоёр битээ тэмка тэмка. Яй та бошёбли. Ой, тэмка мене тоо хачи баваа тэр. Юу бэ? Би юу? Ишээ би тэмка. Би тэн тэмка тий. Чи тэмка тий. Окей. Ой, тэмка мене тоо. Юу бэ? Би бахат жаргам уу? Нямка штэ. А, нямка мене тоо хач хатуу баваа тэр. Ихч мине нүд чи утсан амга одоо яах вэ? Тэмка! Нямка! Яама! Яга тама горе дуучаад яана гэд орхоо. Оо, за явъя дөөм. Э, нутгийн дүү. Миний дүү шинэ хараа шамаг. Төмка гэдэгт уулаад оршихлоо. Хойноос нь ордоо миний дүү. Би ороод яах юм бэ хаа? Зүгээрээ нутгийн дүү ороо. Хүн өмсөх гэдэг шүү дээ шин. Юу вэ? Та буруу айлгаад буруу хүний оролтлаа чи. Та нямка гарч ирээд яана, тэмка гэсэн чи та тэрийн яана, төмка гэсэн чи ойлгоод нямка руу төмка оролтлаа чи. Нямкага тэргүй төмка гаргаад нямка руу тэмка оролтлаа баггүй. Би танд хэлсэн чи. Тэмка нямка та нямка Би тэгтээ танд хэлсэн чи тэмка нямка та нямка тэмка та тэмка нямка хоёр битээ сайн гэж яасан. Сонин бовко вэ? Юу вэ?
тэн. Харин. Юу болоод байна? Нараас содоггүй. А? Юу болоод байгаа бэ? Намайг орж ирсэн сахуулаад дип тап хийгээл. Ясаа. Чи намайг ер нь юу ч мэдэхгүй гэж бодоод байнгүй юу? А? Чи бүгдийг мэдчихсэн. Би мэдчихээ. Уучлаарай хараа. Уучлаад ах юм байхгүй. Миний буруу. Чи чит. Намайг тэрэг гэж бодож байна чи. Хараа би чад бүгдийг. Би өөрөө ярив. Би өөрөө. Хайрлаад өгөөчтэй. Би мэдчихсэн шүү дээ. Би нямгад чи хоёр залуу сайн болчиход байгааг би мэдээлээ. Тэнийг юм уу? Энэ нямгад чи асууд үрсэн энэ хоёр залуугийнхаа айл нэгийг өөрөө сонгох хэлдэ. Тэрний чигтэл гэтэл тап хийгээд хандраад. Миний буруу буруу. Би чиний дүүд муухай ханддаггүй үсттэй. Энэ нямгад чи асууд үрсэн өөрөө сонгох хэлдэ. Тэрний чигтэл өөлж мөлөөл ямар шаардлага байна чи? Тийштэй хараа. Шийдэс ямар аа. Амаг оч гэдэг залуу нь өөрөө сонсож дараад ингээл оч. Биш. Юу л шаардсан. Тийштэй нямка талбас өөрөө уучраа. Мэ. Энийг ууч. Өөрөө уучраа болдгийг бол. Нямка санаад би. Биш тийштэй. Дахиад уу. Ясме. Аймар юм боллоо сая. Юу вэ? Хэлхий аргагүй аймар юм боллоо. Төмкө темк нэм кэ нэм кэ темк өрс нэрэд очиод энэ хорвоо кавгаар цараа туулахар боллоо ийм л амар юм боллоо. Хүүе өөрөө юу яриад байгаа юм бэ? Юу ч тийм юм болоогүй. Би өөрөө шийдсэн. Би энэ муха хайлан бадд чи орч чадахгүй. Аа юу яах вэ? Би хайртай хүнийг годоо чадахгүй. Тэгэхээр шүү дээ. Би яах вэ? Бүгдийн ярина. Та сонсч яхаа ийм болсон юм байгу. Гүй. Хана бавка тэ дасчих. Хэшээ. Юу яах вэ? Муухай юу? Яси. Энд чи манай 10 жилийн анги байх шүү дээ. Битгий худлаа яриад энэ хүн чи сая дотор ороод ямар учиртай хүн бэ гэдгийг бүгдийг тайлбарлацсан даа. Юу яси? Энэ хүн чи дотор ороод сал өөр юм байгаад байна шүү дээ. Юу суу юм бэ? Шууд гасуу таны нууц амрыг биш үү? Юу? Арай чи өөрөө тэгсэн шүү дээ. Юу гэнэ?